Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс эрхлэн явуулж буй Монголын түүх цовруул нэвтрүүлэг эхлэж байна. Энэ удаагийн нэвтрүүлэг Монголын эзэнт гүрэн Монгол угсааны улсууд цовруул нэвтрүүлэг эхлэж байна. Монгол Улсын шинжлэх ухааны академийн нийгмийн ухааны салбарын эрдэмтэн нарийн бичгийн дарга доктор Munkhiin. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн дундад зууны салбарын эрхлэгч доктор профессор Цэрэндэрж. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн дундад зууны салбарын эрдэм шилгээний ажилтан доктор Ганбат. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн дундад зууны салбарын тэргүүлэх эрдэм шилгээний ажилтан доктор профессор Соломон нар хүрэлцэж ирсэн байна. Тэгэхээр Монгол угсааны улсууд байгуулагдахын урьдчилан нөхцөл бол мэдээж Монголын эзэнт гүрний хаадын бодлого үйл ажиллагаатай салшгүй холбоотой. Монголчуудын байлдан дагуулвал монголчуудын дэлхийн тогтонд дахин тогтоосон Pax Mongolica гэж тийм ээ инкам амгалангийн хамар амгалан тогтоох энэ үйл явцтай холбоотой. Мэдээж гүйг таалал болсны дараа бол Монголын хаан ширээний асуудал томоор тавигдсан. Бид нэр өмнөх нэвтрүүлэг дээр бас энэ асуудлыг ярьсан. Ингээ Munkhiin хаанчлал буюу тулын угсааныхан Монгол төрийн алтан тамга барих болсон. Тэгэхээр энэ Munkhiin хаанчлалын одоо түүх, Munkhiin одоо хаан сууж байх үеийн үйл явцын тухай бас эхлэж яриулцах хэрэгтэй гэж бодож байна. Ингээд Цэрэндэр доктор. За өгөөдөө хааны дараа бол одоо өгөөдөө ахмадхүү гүйг хаан суусныг бид мэдчихээн. За гүйгийн хаанчлал ерөөсөө 2 жил гаруй үргэлжлээд ингээд төгссөн. 46-аас 48 1246-аас 48 онд үргэлжлээд ингээд төгссөн. Тэгээд энэ гүйгийн хаанчлалын дараа бол одоо бас мөн адил гүйг дээр тохиолдож байсан энэ үйл явдал тийм ээ хаан ширээ залгамжлагчийн асуудал бол яригдаж ирсэн. Бас нэлээд маргаан зөрчилдөөнтэй нөхцөлд ингэж явагдсан. Тэр энэ зөрчлийн их бол бас нэлээд дээр эрт тавигдсан. Ялангуяа энэ өгөөдөө хааныг залгамжлагчтай холбоотой энэ үеэс гүйгийг хаан суулгах уугүй юу гэдгээс ингэж ихсэн энэ зөрчил явсараа сүүлд нь Чингис хааны хатнаас төрсэн 4 хүү одоо Ахмад болон Отгон хүү нэг тал болоод тийм ээ 2-3 дугаар хүн нэг тал болж ингэж хаан ширээний илүү тэмцэл одоо ингэж өрнөсөн. Тэгэхээр энэ тэмцлийн эцэст бол одоо мөнх толгойн одоо Ахмад хүү мөнх одоо Монголын хааны ширээнд суусан. Тэр энэ бол Монголын одоо хааны ширээ Чингис хааны 3 дугаар хүүгээс тийм ээ Отгон хүү рүү шилжсэх том үйл явдал. Мөнх хаан бол одоо бага залуугаас эцэг нь одоо залуухан багт нь нас орсон учраас тийм ээ энэ төрийн хэрэг шийдэх одоо өөрийнхөө тэр толон угсааг толгойлох энэ үүргийг одоо гүйцэтгэж ирсэн. За Мөнх хааны тухай бол одоо тухайн ахмад хөвгүүдийн аян дайнд оролцсон тийм ээ. Тий оролцсон. За тэгээд энэ хятад толгойн одоо эзэмшлийг захирах за энэ олон үйл хэрэгт одоо оройлж явж исэн учраас маш их туршлагатай. Бас дээр нь олон сурвалжид бичдэг маш одоо бүх талаар төгс тийм чадварлаг хүн байсан. Олон гадаад хэл мэддэг. Тухайн үеийн шинжлэх ухааны геометри, арифметик одоо бүх зүйлийг мэддэг. Нэлээд тийм төгс одоо цэргийн бас аян дайнд олон удаа оролцсон чадвар. Ерөөсөө их одоо тийм төгсөлгөн байсан гэж ингэж тэмдэглэсэн байдаг л да. Өөрөөр хэлбэл Munkhiin маш сайн бэлдсэн. Тийм Мөнхийг одоо маш сайн бэлдсэн. Мөнх өөрийн бас хувийн чадвар зан чанар нөлөөсөн юм шиг байгаа. Ялангуяа яг аргагүй энэ хаан ширээ залгамжлахад бол одоо тохиромжтой. Олноос итгэсэн ийм хүн байсан гэж ингэж тухайн үеийн сурвалжуудад тэмдэглэсэн байдаг. За тэр нь ч бас үний юм шиг байгаа. Тэр Munkhiin хаан ширээн суулгах үе бол монголчуудын дотоодын хувьд хааны ховзээ шийдэх асуудал болсон. Нөгөө талаасаа бол Мөнхөд том үүрэг ногдсон. Хэн хаан суун тэр одоо нөгөө дутуу эзэнт улсуудыг эрхшээлдээ оруулах. Өөрөөр хэлбэл ялангуяа өмнөд сүн улсын. Ингээд мөнгө дээрээс нь бол алтан одоо хожимын алтан орд, цагаад, хүлгүүн энэ улсуудыг элбэн тохиноолох тийм ээ. Энэ асуу үүрэг бол мөнгө төр ирсэн.
За мөнх дээр бол одоо яг тийм маш том үүрэг хариуцлага гэж оногдож байгаа. Өөрөөр Монголын хамтын нийгэмлэг гэж одоо гаднах их ярьдаг да. Энэний одоо тэргүүлэх үүрэг тийм ээ. Тэгэхээр одоо шудраг хуваарлтын зарчим гэдэг юм бол энэ Монголын одоо энэ хаад бол бүх юмнаас ижил тэгш одоо хүртэж байх хэрэгтэй. Энийг одоо зохицуулна гэдэг бол үнэндээ бас амаргүй асуудал. Тэгээ урд өмнө нь бол бас иймэрхүү асуудлууд бас тэр гүйгийн үеэс эхлээд гарч ирсэн учраас энийг одоо их эвд найртайгаа шийдэх бол бас хэцүү бэрх асуудлын нэг байсан. Ер нь энэ Монголын хаан ширээ залгамжлагчийн тухай хэлэхэд бол урд одоо өмнөх хаан бол дандаа өөрийнхөө залгамжлагчийг нэр цохож одоо хэлдэг байсан боловч энийг одоо биелүүлж ирсэн бас ховордов. Тухайн үед одоо гадны эрдэмтэд ерөнхийдөө ингэж үздэг. Хуралдай бол хаан ширээ залгамжлах хүнийг шийддэг. Тийм учраас мэдээж хэрэг өмнөх хааны гэрээс захаас гол үүрэг гүйцэтгэх боловч бас яг тэр болгон 100% тэр хүнийг сонгоно гэсэн юм байхгүй. Тухайн хүний өөрийнх нь авиас чадвар, мэдлэг, боловсрал тийм ээ. Зохион байгуулах авиас. За тэгээ юунаас төрж олоод ухаан. Тийм төрж олоод ухаан хүч нөлөө одоо тэр эдийн засгийн болон цэрэг зэвсгийн хүч чадал энэ бүх тодорхойлдог байсан учраас толгойн одоо ухааны энэ гол зүйлийг залгамжилсан гэдгээрээ тэгээ өөрөө хувь хүний чадвар бас их өндөр бүх талаараа бэлтгэгдсэн хүн гэдгээрээ мөнх хааныг бол хаан суухад бол бас ерөнхийдөө нэг эсэргүүцэх хүн хавардуу байсан юм шиг байна. Үзэгчд маань сонирхож байгаа бах. Мөнхийн хаан ширээнд тавигдах тэр үед бол их сорхогдны үүрэг өндөр гэж. Тийм ээ, ялангуяа энэ Хэрээдийн Чахаа хамбуугийн охин. Одоо сорхогтонг бол 4 хүүгээ хаан ширээнд тавьсан гэдэг. Энэ сорхогтны тухай бас дурсахгүй өнгөрч болохгүй байна. За сорхогтны хатан бол дөрвөн ер нь дэлхий дээр 4 хүн хаан болсон хатан бол байдаггүй гэж ингэж одоо араб перс сурвалжуудад бас олон судлаачид хэлсэн байдаг. Сорхогтны бих хатан бол одоо хатууг зөөлнөр эвийг засах ийм ажилд бол маш ухаантай ийм хатан байсан. Жишээлхэд тулууг нас орсны дараа тулуун харьяанд байсан албад харьяатаас өгөөд аваад хүү гүйгдээ өгөхөд сорхогтны бихийн хөвгүүд нь уурлаж миний аав юуны төлөө амиа өгсөн албад харьяатаас нь өгөхгүй гэсэн юм хэд бид ч өөрөө одоо их хааны харьяат шүү дээ. Ийм юм дээр бол зөрчил гаргаад хэрэггүйгээд тэгээд ч юм уу гүйгд хатан болгож өгөх гэхэд боловсноор одоо татгалзаад би одоо өөрөө хаан хөвгүүдээ өсгөөд ингээд явж чадна гэдгийг өгөөд хаанд итгүүлж чадсан. Тэгээд сорхогтны хатан болоод нөгөө их хурлын сойрхлын асуудлыг одоо хариуцдаг, хишиг түгээл өгдөг, хамгийн нэр хүндтэй одоо дотор нь гарч байгаа зөрчилдөөнийг ив иээр зохицуулж чаддаг алсын хараатай байсан учраас бол түүний хөвгүүд нь бас одоо маш ээжийнхээ төр захирах ухаанд одоо бас суралцсан гэж хэлж болно. Тийм ч учраас бол Бат хааныг одоо Гүйх хааныг хаан өргөмжлөх хуралдаад ирж чадаагүй өвчтөе авгыгаа эрэг гэж хэлж мөнхийг одоо Баттай уулзуулахаар явуулсан нь бол хүч одоо тухайн үеийн улс төрийн хүчний байдал хаана байна? Хэмийн үг одоо илүү нөлөөтэй тусах гэдгийг сорхогтны хатан мэдчихсэн учраас одоо өөрийнхөө мөнхийг илгээсэн. Тэр ч утгаараа Бат түүнийг дэмжиж одоо ирээдүйн их хааны одоо хаан ширээ бол тулуун удмынхаа шилжихэд бол маш их үүрэг гүйцэтгсэн. Энд бол ээжийн одоо хатан ухаан Монгол төрийг засахад одоо тэр хаадын нөмөр нөөлөг төшөг болж исэн юм. Маш олон судлаачид тэр байтугай сурвалж бичгэд ч тэмдэглээд нөө дөрвөн одоо өөгүүд дөрвөн юм сувдыг төрүүлсэн цэнгэг усны хясаа гэж одоо Рашид Ажины судрын чуулган тэмдэглэсэн байдаг. Тэгэхээр эндээс бас Монголын төрийн хаан ширээ хан хөвгүүдийг хүмүүжүүлэхэд бас хатан хүний үүрэг ямар байгаа вэ гэдгийг харж болно. Мэдээж энэ бол нэг л одоо сэтлэн. Гэтэл энэ дөрвөн хүүг хам болон хааны ширээнд залсан. Тийм ээ. За тэр залсан дөрвөн хүү бол цагаад хөлгүүгийн улсын ил хаанд ховлээ ариг бүх мөнх дөрөв. Тийм ээ. За эдгээрээс гадна энэ үед бас Монголын түүхэнд одоо ч одоо хүмүүсийн сонирхлыг маш их татж байгаа нэг зүйл бол Монгол ухсааны улсуудыг яаж одоо зохион байгуулж Монгол ухсааны улсууд Монголын түүхэнд ямар үүрэг гүйцэтгэж ямар түүхийг бүтээж байсан бэ гэдэг талаар судалгаанууд бол их чухал.
би бэлэгдлийг бодож одоо Монгол угсааны улсуудаас эхлээд алтан ордны одоо улсын тухай солонгоо бас тодруулъя гэж бодож байна. За. Та бүхэн мэдж байгаа алтан ордны улс бол Монголын эзэнт гүрний хамгийн өрн хязгаарт одоо баруун зүгт оршиж байсан. Хамгийн одоо газар нутгийн хувьд бол хамгийн томд орж байсан. Одоо өрөнд орны соёлыг олон шижмээр холбосон гэдэг улс маань бол бас алтан ордны улс. Яагаад гэхээр одоо өртөө зам, худалдааны замууд, төрийн бодлого, гэрээ хэлцээр их одоо өрн зүгээс ирж байгаа зочид төлөөлөгчд, Монголын их хаадын одоо зүгээс илгээж байгаа Ромын паплан, Францын эзэн хаанд явж байгаа одоо бүхэл элчнэр бол алтан ордны нутгаар дайрч гарч байсан. Алтан ордны улс. Алтан ордны улс нь их Монгол улсын бүрэлдэхүүн хэсэг. Чингис хааны аж Бат хааны удирдлагын дор Дунай мөрнөөс Балхаш нуур хүртэлх нутагт оршин тогтносон монголчуудын төрд улс билээ. Монгол, Түрэг, Кипчак, Орос, Булгар, Алан, Черкес зэрэг үндэстнүүдийг эгнээндээ нэгтгэн захирч байсан тус улс 1502 онд Кремийн ханилэгт эзлэгдэх хүртлээр Монголын эзэнт улсуудаас хамгийн удаан оршин тогтносон билээ. Тус улсын газар нутагт өдгөөгийн бүгд найрамдах Казахстан улс болон бүгд найрамдах Узбекистан улсын баруун хойд, бүгд найрамдах Молдов улс, бүгд найрамдах Румын улсууд болон Оросын холбооны улсын баруун хэсэг тэр чигтээ багтаж байлаа. Алтан ордныг Бат, Сартаг, Улаагчийн нараас эхлэн сүүлийн хаан Шейх Ахмед, Муртаза хүртэл нийтдээ 45 хаан хаанчилж байжээ. Тэгээд алтан ордны нутаг бол бас маш олон угсаатны одоо бүрэлдэхүүнээс бүрдсэн ийм улс байсан. Энэ бүгдийг одоо суурьш, нүүдлийн тийм маш холбоог одоо тийм нутгийг бол бүхэл нь одоо ингээ базна гэдэг маш нарийн ухаан шаардсан ажил тийм ээ. Тэр одоо яаж тохируулж тэрний дээр Оросыг одоо түшээд хараат улс болгож одоо Оросын бангуудтай холбоо тогтоогоод зарим нь одоо хуурай хүү болгоод тэгээд тэр ч байтугай өөрсдийнхөө соёл шашныг одоо хадгалж үлдсэн төдийгүй Оросын одоо үнэн албартны шашныг католик шашны төрөлтөөс бол алтан ордынхан хамгаалж чадсан гэдэг. Тэгээ энэ дээр бол ялангуяа худалдаа одоо байлдан дагуулын дараа бол хамгийн хурдан сэргийж улс орны эдийн засгийг сэргийж чадах зүйл нь бол худалдаа байсан. Батхан байлдан дагуул хийж явахдаа ч гэсэн тухайн нутагт байсан гадаадын худалдаачтай уулзаж хаагур ямар замаар ямар бараа тээдэг яадаг гэдэг талаар бүгдийг сурвалжилж мэдэж авсан тухай одоо сурвалжид тэмдэглэсэн байдаг. Тэгээд цаашаага одоо хар хорноос ирсэн одоо 200 хоног яваад одоо дайдуу болон хар хорноос 200 хоног яваад Каспийн тэгсийн хөвөнд байгаа нөгөө сарайд ирсэн бараа таваарыг одоо Волг мөрнөр өмнө тийш нь одооны одоо Тана гэдэг гарцаар өрн тийш нь ингээд тараах тэгээд тэр одоо худалдааны чөлөөт бүсүүдийг одоо Венецийн, Генуягийн одоо маш олон худалдааны төвүүдийг байгуулах одоо үүрэг гүйцэтгэж тэгээд одоо өрн зүгээс ирсэн бараа таваар дорн зүгний тансаг бараа таваар өрнөдөд тэгээ үүгээрээ дамжуулаад шинэ технологи, инновац, шинжлэх ухаан, яруу найраг, анагаах ухаан бүгд одоо нийт эзэнт гүрний нутгаар тарах юм боломжтой. Тэгэхээр тааны одоо хөгжүүлсэн зүвч хааны суурин дээр үндэслсэн энэ алтан ордон улс бол магадгүй миний ойлгож байгаагаар Монгол угсааны улс дотроос хамгийн удаан хугацаанд оршин тогтносон хожимын Орос орны суурь болжээ. Тэгвэл удаахуу цагаадаан байгуулсан улс. Цагаадаан улсын тухай ер нь манай төвөгчлэгт үзэгчдийн хувьд маань бол ер нь нэлээд бага ойлголттой. Ер нь цагаадаан улс хэдэн онд байгуулагдав? Ямар үүрэгтэй байв? Одоогийн аль одоо газар нутагт төвлөрч ирсэн? За Чингис хааны хоёрдугаар хүү цагаадын нэрээр одоо түүхэнд тэмдэглэлэн мөнхөрсөн улс болвол Чингис хааны 1219-25 оны хооронд Дундад Азид одоо хийсэн аян дайны үр дүнд бол байгуулагдсан улс. За түүхэн сурвалжид бол хамгийн одоо Монгол угсааны улсуудаас бол хамгийн анх энэ улс байгуулагдсан тухай тэмдэглэл бол цагаатаа улсын талаар үлдсэн байдаг. Энэ болохоор Дундад Аз руу очиж Чингис хаантай уулзсан Чанчин бомбын тэмдэглэлд цагаатан одоо хааны өргөөгөөр 1221 онд очсон, буцахтаа 1224 онд одоо дайрч өнгөрлөө гэж одоо тэмдэглэн үлдсэн. Энэ утгаараа болохоор цагаатан 1221 оноос тэр өөрийнхөө хувь улсад бол байж исэн гэдгийг бол одоо нотлох
баттай одоо тэмдэглэсэн байгаа юм. Цагаатайн улс. Чингис хааны хоёр дахь хүүгийн нэрээр түүхэнд мөнхөрсөн Цагаатайн улсын нутаг дэвсгэр нь өнөөгийн бүгд найрамдах Казахстан улс, бүгд найрамдах Кыргызстан улс, бүгд найрамдах Узбекистан улс, бүгд найрамдах Тажикстан улс, бүгд найрамдах Туркменистан улс, бүгд найрамдах Афганистан улс болон бүгд найрамдах Хятад улсын Шинжаан уйгын өөртөө засах орны нутгийг хамарч байна. Цагаатайн улс нь Монгол, Түрэг олон угсаатнаас бүрдэж байна. Аруулаад, Баруулаас, Каучин, Дуглаад, Жалайр, Найман, Хэрээд, Мэргэд зэрэг олон Монгол угсааны авг аймагуд 13 дугаар зуунд Цагаатайн улсад очиж суурьшжээ. Эдгээр авг аймагуд хожим Узбек, Казак, Киргиз үндэстний бүрэлдэхүүнд орсон билээ. 3,500,000 квадрат нутагтай тус улсыг Цагаатай, хар хүлээгүй, 9 төмөр, Күнжиг, Талигүү зэрэг нийтдээ 26 хаан захирч байжээ. Түүнээс хойш Маврэ Нахристаны болон доглон төмрийн харьяанд явсаар мөхсөн билээ. За Цагаатай бол Чингис хааны одоо ахмад хөвгүүд дотроос хамгийн азтай нь гэж бас үзэж болно. Яг хуу дашрам сонирхуулж ярихад болохоор за нэгдүгээрт хувь хүний хувьд бол Цагаатай хамгийн ах дүүнээс хамгийн урт насалсан. Өгөөдөө хааны нас барсны дараа 6-7 сарын дараа буюу 1242 оны 6-7 сард одоо нас барсан байгаа. Нөгөө талаар бол түүхэнд энэ хүний нэр болвол ингээд улсынхын нэрээр ингээд түүхэнд тэмдэглээд үлдсэн байгаа. Гэтэл одоо зучин улс бол улсынхаа нэрийг өөрчилсөн тийм ээ. Алтан ордны улс гэд түүхэнд тэмдэглээд эсвэл өгөөдөө улс гэж одоо их Монгол улсын нутаг дэвсгэртэй нэгтгэснээр ингээд алга болчихсон. Язгуурын одоо Монгол улс нь болохоор толгойн улс гэж тэмдэглэгддэггүй. Энэ утгаараа бол азтай гэж хэлж болж байгаа юм. За гурав дахь нь болохоор Цагаатай гэдэг энэ Цагаатай улсад хэрэгжилжсэн тэр монгол хэлийг бол Цагаатай хэл гэж одоо түүхэнд тэмдэглэдэг. Цагаатай хэлээр одоо бичигдсэн олон зохиолоос хамгийн оргил зохиол нь бол яхарахгүй Доглон төмөр хааны одоо ач хүү Бабурын тэмдэглэл бол энэ Цагаатай Бабур намаа Бабурын тэмдэглэл нь болохоор Цагаатай хэлээр бичигдсэн хамгийн одоо сор бүтээл гэж эрдэмтэн судлаачид одоо үнэлдэг. Тэгээд эцэст нь бол Цагаатай гэдэг нэрээр бол угсаатны бүхэл бүтэн бүлгийг нэрлэдэг болсон. Энэ болохоор одоо ялангуяа Доглон төмрийн үед болохоор Цагаатай нар гэж Монгол угсааны овг аймагуудыг одоо бас тэгж нэрлэдэг болсон байгаа. Энэ утгаараа Цагаатай гэдэг нэр бол ингээд түүхэнд их олон зуун жил одоо тэмдэглэн үлдсэн, хоцорсон. Тэгээд Цагаатай хэл бол бараг 1920-од он хүртэл одоо хэрэгжилжсэн, ашиглажсэн хэл гэдэг утгаар аваад үзэхэд бол хагас мянган жил болоод энэ ингээд одоо Евразийн түүхэнд маш чухал харилцаа холбооны дипломат харилцаа, гадаад дотоод харилцаанд бол ингээд чухал үүрэг гүйцэтгэж ирсэн гэж хэлэх ёстой. За эргээд Цагаатай улс гэдэг нь газар нутгийн хувьд болохоор Дундад Азийн Сэр дарья, Амур дарья мөрний одоо хоорондох газар нутаг, тэгээд цаашаа Тарвагтай одоо нуруу хүртэлх энэ газар нутгийг бол Цагаатай хүүдээ Чингис хаан. Тэгээд яг улсаар нь ярих юм бол энэ Узбекистан, Кыргызстан, Казахстаны одоо хойд тий Казахстаны өмнөд болж байна. Тэгээд Киргиз орж байгаа юм. Мөн бүгд Хятад ард улсын Шинжаан уйгурын нутаг дэвсгэр. Тэгээд хэсэг үедээ бол энэ Афганистаны нутаг дэвсгэр энэ төр орж байсан. За 1375 онд одоо Европын Арагоны вангийн Майорика арал дээр одоо тэр арабын одоо газрын зураачдын бүтээсэн Каталоны атлас дээр бол Цагаатай улсыг бол яг голын дундын улс гэж тэмдэглэсэн байдаг. Тэгэхээр хоёр талдаа бол ингээд ах トゥ гихээ улсаар ингээд хавчигдсан. Өөрөөр хэлбэл газар нутгаа тэлэх одоо боломж туйлын одоо хомс тийм газар нутагтай байсан л да. Гэлээ хэдий ч Цагаатай улсын нутаг дэвсгэрт болохоор торгоны замын хамгийн том хот, Зангилаа хотууд бол Цагаатай улсын нутаг дэвсгэрээр одоо өнгөрч байсан.
цагаатаа бүр энэ Чингис хааны Дундад Ази руу аян дан хийх бэлтгэл явцад нь бол 48 гүүрийг барьж байгуулсан гэж байгаа. Зурганы замын дагуу. Тэгээд Алтай нуруугаар бас тий аян дан хийхэд Алтай нурууг давхаар бол 48 гүүр бид нэр тэр хаан хүүгийн одоо байгуулсан гүүрээр ингэж гарч ирлээ гэж бас Чанчун бомбын тэмдэглэлд ядаг. Тэгэхээр цагаатаа болохоор дайн байлдаа нээж төлөө стратегийн чухал одоо асуудлыг объектыг бол хариуцчихсэн. Нөгөө талаар эн чинь бол дараад нь өртөө зам байгуулахад бол ерөөсөө шууд одоо гол үүрэг гүйцэтгэж ирсэн. Энэгээр бол олон улсын харилцаа холбоо худалдаа 8 энэ бүхнийг бол ингээд бүтээхэд цагаатаа хаан бол одоо гар бие оролцож ирсэн байдаг. Цагаатаа улс бол Тэнгэр уулыг савлаж нутаглаж байсан. Үнэхээр цагаатаа хэлгэж хожимыг тийм ээ Үзбек, Ферс аль аль хэлний одоо оролцоотойгоор цагаатаа хэлгэж одоо нэрлэгддэг. Саяхан бид нар Үзбекистаны дорн дахны судлах хүрээлэнд юунд үндэсний номын санд цагаатаа хэлний судрын чуулган бас тэд нар бол их л хүндэтгэлтэй одоо хадгалж байгаа гүйтсэн. За Ил хаант улсын үндсэн газар нутаг Ил хаантуудын одоо онцлогийн тухай бас Бамбат доктор. За Монголын Ил хаант улсын түүхийн талаар ярихын тулд эхлээд Мөнх хааны үйл хэрэгтэй. Мөнх хааны үйл хэрэгтэй бол холбоотой хааны зарилгаар хүлээсэн хүлээгүй хаан буюу одоо 1256 оны үед одоо Монголын нутгаас гарч явж баруун тийш одоо Ираны бүс нутагт очиж нэгэн төвлөрсөн том улсыг байгуулсан хожимоо бол дэлхийн түүхэнд Ил хаант улс гэж нэрлэгдсэн хүлээгүй үгийн улс гэсэн бас өөр нэрүүдээр нэрлэгдсэн ийм том улсын түүх болж өнгөрсөн байгаа. Ил хаант улс Эх эзэн Чингис хааны буй болгосон баруун хилийг өргөтгөн тэлэх, урд нь үнэнч байх тангарагаасаа буцаж, урван дайсагнах болсон зарим улс орныг номогдох зорилгоор 1252 онд Мөнх хаан өөрийн дүү хүлээгийг ойрох дорнд руу явуулснаар Ил хаант улс байгуулагдсан түүхтэй. 1258 онд Хүлэг хаан Багдадыг эзэлсэний дараа түүнд Мөнх хаанаас Баг хаант улс гэдэг нэрийг хайрлсан билээ. Ил хаант улс нийтдээ 3,750,000 км газар нутагтай бөгөөд өнөөгийн бүгд найрамдах Иран улс, бүгд найрамдах Афганистан улс, бүгд найрамдах Пакистан улсын баруун хэсэг, бүгд найрамдах Турк улс, бүгд найрамдах Армени улс, бүгд найрамдах Азербайжан улс, бүгд найрамдах Ирак улсын хойд хэсэг багтаж байлаа. Хүлээгүү, Аба хаан, Аргун, Гай хатуу зэрэг 9 хаан захирч байгаад хожим задарснаас нь хойш маш олон хүмүүс захирч байжээ. Энэ хүлээвийн улс байгуулагдахад бол Монгол нутгаас бол одоо хааны зэрлэгээр явж байгаа учраас 10 зэрэг 2-ыг ч юм уу их хүн ардыг авч явж Дундад Азийн бүс нутагт бас алгуур тийм одоо аажим одоо аялан явж тийм Ираны бүс нутагт хүрсэн. Ираны бүс нутагт Иран, өнөөгийн Ирак тэгээд зүүн Туркийн бүс нутгийг хамарсан том улсыг байгуулад энэ улс нь бол 1335 оны үеийг хүртэл гэж 34-35 янз бүрээр бичдэг л дээ хүртэл бол оршин тогтносон. Тухайн улсынхаа Турк хийгээд Перс, Ирак тухайн бүс нутгийн ард түмний түүхэнд бол соёлын нийгэм соёлын бол томоохон улам мөрийг бол үлдээсэн. Энэ түүх нь бол харин эргээд нөгөө монголчуудын дэлхийн түүхэнд ороосон тэр хувь нэмрийг тодруулж гаргахад бол бидэнд ихээхэн хэрэгтэй тийм чухал зүйл гэж бас үзэж байна. Газар нутгийн хувьд одоо ямар улс багтжээ? Өнөөгийн бол Ираны нутаг хойд хэсэг, Ираны улсын ихэнх нутаг нь орно. Тэгээд Иракийн одоо Багдад, Мосул энэ том хотуудтай газар нутгууд, Туркийн зүүн өмнөд хэсэг, Сирийн бүс нутаг бас орно. Сирийн одоо хойд нутгууд Алеппо хот тэргүүтэй хойд бүс нутаг. Тэгээд Азербайжааны нутгаас бас орно. Тэгээд Гүржийн нутгууд ингээд орно. Энэ тэгээд бас нутгууд нь яг алтан ордонтой бас нэг маргаантай учраас бас зөрчилтэй нааш цааш одоо тэмцэлтэй тийм түүх байгаа. Цагаатаатай бас нэлээд тийм тэмцэлтэй бас түүх. Сүүлдээ бол тийм ээ. Тийм сүүлдээ. Тэгэхээр умар талдаа бол ерөнхийдөө шууд алтан ордонтой хил залгаж байгаа зүүн хойд талаараа тийм ээ. Тэгэхээр Ил хаант улс, алтан ордны улс, цагаатайн улс гэдэг энэ Монголын хамт улсууд. За энэ бол мэдээж төв Монголд захирагдсан тийм ээ. Мөнх болоод тэдний одоо энэ улсуудын талаар явуулсан бодлого, харилцааны талаар цэрэндэж доктор. За энэ
саяын ярьсан одоо энэ бүрэлдэхүүний улсууд гэдэг байгаа энэ Бүрэлдэхүүний улсууд, улсууд одоо ингэж байгууллагт үндэс суурь болоод бас Чингис хааны үеэс бас ихтэй гэж ингэж хэлж болно. За Чингис хаан бол өөрийн хөвгүүд болон дүү нарт тийм ээ хувь эзэмшил газар хувааж өгсөн. За энэ хувь эзэмшлийн үндсэн суурин дээр энэ улсуудын одоо үндэс тавигдаа цааш ингэж өгдсөн. Гэхдээ яг энэ хэдэн улсууд бол ингээд тэдэд байгуулагдсан гэж хэлэхэд бол бас бэрх. Тэгээд бас Монголын эзэнт гүрнээс одоо бас нэг салаад явцсан бие даасан гэхэд бас хэцүү. Тийм учраас яг бид нарын нэг түүхийн судалгааны нэг арга зүйн юунаас л нэг ингэж ангилж үзээд байгаа юм л да. Ерөнхийдөө Евразийг эзэлсэн энэ том нутгийг бас нэг газар зүйн хувьдаас хэсэг бүлэг болгож ангилах шаардлага байна. Гэдэгтээ бас нэгт холбоотой гэдгийг бас үзэгчдэд хэлэх нь зүйтэй баг. За Мөнх хаан суусны дараа бол бас мөн адил энэ аян дайнуудыг одоо үргэлжлүүлсэн. За энэ бол бас л одоо Монгол улсыг одоо бэхжүүлэх, аюулгүй байдлыг хангах энэ үйл явцтай л холбоотой. Яагаад тэгэхээр баруун зүгт байсан энэ улсуудад тэр уулын өвгдийн нийгэмлэг гэдэг том тийм ээ тийм нууц бүлэгмийнхэн одоо шашны нууц нэг сектийнхэн бол маш том аюул занад учруулж байсан. За эднийг дарах шаардлага байсан. За тэнд байсан Монголын одоо хуучин хоризмын нутгийн баруун хэсэг сууж исэн энэ цэргийн ангиудад бас аюултай ийм бодлоо. За өмнөдөд бас адилхан мөн алтан улс мөксөн боловч цүн улс бас Монголын эсрэг дайсгансан байдалтай хандж исэн. Тэгэхээр ийм шаардлагын үүднээс бол хэд хэдэн чиглэлд аян дайныг эхлүүлсэн байдаг Мөнх хаан. За тэдэнд гол нь өөрийн одоо дүү нарыг төлхөө одоо хэрэгжилж хамгийн ихтгэлтэй хүмүүс учраас эднийг гол цэргийн жанжин болгож явуулсан. Өмнөд цүн улс Хятадыг одоо гүйцэж эзэслэхэд бол ховлаа. За баруун тийш аян дайнд бол энэ хүлээгүү энэ дүү нараа явуулсан байдаг. Тэгээд энэ хүлээгүүгийн улс байгуулах хүлээгүүгийн улсын үндэс суурь бол уг нь бол энэ баруун тийш явах энэ аюул занлыг ягаад дараа цааш нь одоо хурж болох газар хүртэл явах юм л одоо төлөвлөгөөтэй ингэж явсан. Тэгээд маш одоо олон жил одоо бэлтгэл хийсэн, ааж ууж хөдөлсөн, дайсан өөрийн хүн амьтнаа бас ялгасан ийм л том аян дайн байсан л та. Тэгээд ер нь бол яг хүлээгүү тэнд очиод ингээд жишээлбэл улс байгуулаарэ гэж явуулсан юм биш шиг байна. Тэгвэл яг Монголын эзэнт гүрний тийм ээ байлдан дагуул гэдэг том тохинулах ажлын хүрээнд явсан. Тэгээ сүүлд бол хэргийн явцад тэр хэсгийг бол одоо хүлээгүүгийн одоо удмынхан захираад ингээд нэг тусгай улс маягтай зүйлж болж ингэж хувирсан. Тэгэхээр ер нь эзэнт гүрэн задрах гэх юм одоо энэ хэсгүүд хуваагдах үйл явцад бас харьцангуй хожмих гэж бас эрдэмтэд үздэг л дээ. За зарим нь бол бүр одоо энэ нөгөө хэдэн хөвгүүдийнхаа одоо жишээлбэл тийм ээ цагаатай зүвчтэйгээ холбоод ингээд ярих үндэс суурь тэг тавигдсан боловч нэлээд бас түүхийн нэлээд ээдрээтэй үйл явц их дамжиж явагдсан юм үйл явц л та. Их юан. Ховлиа болон ариг бүхийн хоорондох дэмжилд ялсан ховлиа 1271 онд Их Монгол улсын нэрийг өөрчлөн Их юан хэмээн нэрийдснээр дэлхийн хамгийн хүчирхэг гүрэн бүрэлдэхүүн тогтлоо. Их юан хэмээх нэрийг өдгөө хөх улс Даян их Монгол улс хэмээн орчуулж байгаа билээ. Ховлиа хаанаас тогоон төмөр хааныг хүртэл нийтдээ 1271-ээс 1368 оны хооронд оршин тогтносон тус гүрний хаанаар нийтдээ 13 хаан өргөмжлөгдөжээ. Түүнийг дурдвал Ховлиа сэцэн, төмөр, хайсан, аюур барбад, шатвал, ёсон төмөр, ашид хэв, хүслэн, төв төмөр, эренчин бал, тогоон төмөр болно. Нийт 33 сая квадрат километр газар нутагт 100 сая хүнийг захиран байсан Юан улсын газар нутаг нь өдгөөгийн Монгол улс, бүгд найрамдах Хятад улс, бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улсын дорнод хэсэг, Тайван улс тус багтж байлаа.